Ногооны бүгд найрамдах Герман улсын хаан сайдын сангийн Монгол дахь төлөөлөгчийн газраас эрхлэн Монгол улсын хууль зүйн дотоод хэргийн яам Монголын үндэсний олон нийтийн радиотой хамтран явуулдаг хууль зүйн сурчлагын шин товчоо нэвтрүүлгийг сонсогчдын хүсэлтээр подкаст хэлбэрт хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Монгол улсын үндсэн хуулиар тунхагласан хүний эрх чөлөөний сэдвээр бэлтгэлээ. Монгол улс 1992 оны ардчилсан шинэ үндсэн хуулийнхаа 2 дугаар бүлэгт Монгол улсын иргэний эдлэх үндсэн эрх чөлөөг олон улсад хамгаалдаг бүх хэлбэрээр нь баталгаатай эдлүүлэхээр зарлан тунхагласан билээ. Монгол улсын үндсэн хуулиар тунхагласан хүний эрх чөлөө ямар төрөлтэй байдаг? Иргэд бид хэрхэн ямар хэлбэрээр энэхүү эрхээ эдэлдэг болох талаар ойлголт мэдлэгийг олгох зорилгоор хүний эрхийн сэдвт өдрөлгийн үеэр зохион байгуулсан асуулт хариултын тэмцээний жишээн дээр тулгуурлан хууль зүйн үүднээс тайлбарлан ойлгуулахаар бэлтгэлээ. За, Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлд Монгол улсын иргэн дараах үндсэн эрх чөлөөг баталгаатай эдэлнэ гэж заасан байдаг. Үүнд одоо хүний 53% суурь эрхийг хуульчилсан байдیں۔ Тухайлбал амьд явах хэрэгтэй, эрүүл аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол, байгалийн тэнцэл алдагдахаас хамгаалуулах хэрэгтэй. Хөдлөх, үл хөдлөх хөрөнгө шударгаар олж авах, эзэмших, өмчлөх, өв залгамжлуулах хэрэгтэй. Ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох, салин хөлс авах, амрах, хувийн аж ахуй эрхлэх хэрэгтэй. Өндөр наслах, хөдөлмөрийн чадвар алдах, хүүхэд төрүүлэх, асрах тохиолдолд эд мөнгөний тусламж авах хэрэгтэй. Эрүүл мэндэ хамгаалуулах, эмнэлгийн тусламж авах хэрэгтэй. Сурч боловсрох хэрэгтэй. Төрийг удирдах хэрэгт оролцох, төрийн байгууллагад сонгогдох хэрэгтэй. Улс төр, эдийн засаг, нийгэм соёлын амьдрал, гэр бүлийн харилцаанд эрхтэй эмхтэй тэгш хэрэгтэй. Төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдлоо гаргаж шийдвэрлүүлэх эрхтэй. Эрх чөлөөнд зөрчигдсөн гэж үзвэл эрхээ хамгаалуулахаар шүүхэд гомдол гаргах эрхтэй. Шашин шүтэх, эс шүтэх эрх нь чөлөөтэй. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэн нийтлэх, тайван жагсаал, цуглаан хийх эрх чөлөөтэй. Улсынхаа нутаг дэвсгэрт чөлөөтэй зорчих, төр буюу байнга оршин суух газраа сонгох, гадаадад явах, оршин суух, эх орондоо буцаж ирэх эрхтэй гэх зэрэг одоо 53 эрхийг хуульчилсан байдаг. Монгол улсын үндсэн хуулийн 19 дугаар зүйлд төрөөс хүний эрх чөлөөг хангахуйц эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх чөлөөг зөрчихтэй тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргэн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасан байдаг. Монгол улсын төр энэ үүргээ хэрэгжүүлэхийн тулд Монгол улсын хуулийг батлан төрийн байгууллагуудыг тодорхой эрх үүрэгтэйгээр байгуулж, эдгээр төрийн байгууллагуудаараа дамжуулаад иргэддээ төрийн үйлчлэгийг үзүүлснээр иргэний эрх чөлөөг та бидэнд баталгаатай эдлүүлдэг. Тухайлах юм бол Монгол улсын төрөөс нийгмийн даатгалын хуулиудыг батлан нийгмийн даатгалын тогтолцоог бүрдүүлж, Монгол улсын үндсэн хуулинд тунхагласан өндөр наслах, хөдөлмөрийн чадвар алдах, хүүхэд төрүүлэх, асрах болон хуульд заасан бусад тохиолдолд эд мөнгөний тусламж авах хэрэгтэй гэсэн эрхийг баталгаажуулж, иргэн хүн аливаа иргэнд ирээдүйд учирч болзошгүй нийгмийн эрсдэлд өртөж, орлого нь багасах, эсвэл орлогогүй болох үед нь нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмж, төлбөр үйлчлэгээр дамжуулан тэрхүү эрсдлийг нь хуваалцах, амжиргааны их усүрээр хангах зориулттай, иргэдэд чухал ач холбогдолтой нийгэм, эдийн засгийн арга хэмжээг хэрэгжүүлдэг юм а. Би эрүүл мэндийн даатгалаар харьяа дүүргийнхээ эмнэлэгт үн төлбөргүйгээр үзүүлдэг. Тэгэхээр энэ маань үндсэн хуулиар тунхагласан эрүүл мэндийг хамгаалуулах, эмнэлгийн тусламж авах эрхээ эдэлж байна гэж ойлгож болох уу? За, хариулт зөв байна. Нэмж хэлэхэд төрөөс энэ эрхийг хангах зорилгоор төрөөс эрүүл мэндийн талаарх хуулиудыг батлан эрүүл мэндийн яам болон бусад эрүүл мэндийн салбарын төрийн байгууллагуудыг байгуулж, бүх шатны төрийн болон хувийн хвшлийн эмнэлгүүдийг байгуулан ажилуулж, иргэд бидэнд эмнэлгийн үйлчилгээ авах, эрүүл мэндийг хамгаалах боломжийг төрөөс инхүү хангадаг.
За би иргэнийхээ хувьд Монгол улсын хуулиар хувьдаа газар өмчлөх эрхтэй байдаг. Ингэснээр үндсэн хууль заасан хөдлөх, үл хөдлөх одоо хөрөнгөө шударгаар олж авах, эзэмших, өмчлөх эрхтэй гэсэн эрх хэрэгжиж байна гэж ойлгож байна. Ер нь бол таны хариулт үндсэндээ зөв. Энд нэмж тайлбарлахад иргэн хүн хувьдаа орон сууц байшин, машин, мал, газар зэрэг олон төрлийн эд хөрөнгөтэй байж түүнийгээ захиран зарцуулах бүрэн эрхтэй талаар төрөөс хэд хэдэн хууль батлан гаргаж хэрэгжүүлж байгаа. За үл хөдлөх хөрөнгийг улсын бүртгэлд бүртгэх, зээлийн барьцаа болгох, бусдад худалдах, түрээслэх, хөөслөх зэрэг олон хуйдлууд батлан хэрэгжүүлж байна. Энэ эрхийг хангадаг төрийн байгууллагууд болох улсын бүртгэлийн байгууллага, газрын алба зэрэг төрийн байгууллагууд ажиллаж байгаа. За үндсэн хууль зааснаар бол хувийн өмчийг хууль бусаар хураах, дайчлан авахыг хориглодог. Төр түүний эрх үхий байгуулга нь нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн хувийн өмчийн эд хөрөнгийг дайчлан авбал нөхөн олгор үнийг төлнө гэж хуулинд заасан байдаг. Хувийн өмчийн газрыг төр зайлшгүй шаардлагаар авах бол иргэнд нөхөн төлбөр олгож төлдөг талаар бол та бүхэн одоо өмнө нь бол сонсож байсан баха. За би болох уу? Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх талаар төрөөс хууль гаргаад хүчирхийлэлд өртсөн хүүхэд эмэгтэйчүүдийг хамгаалдаг штэ. Энэ нь одоо нөгөө үндсэн хуулиар тунхагласан гэр бүл нялхаас хүүхдийн ашиг сонирхлыг төр хамгаална гэсэн үүргээ төрөөс биелүүлж байгаа нэг хэлбэр гэж үзэж байна. Энэ бол төр хүний эрхийг хангах үүргээ биелүүлж байгаа нэг хэлбэр мөн. Төрөөс гэр бүлийн тухай хууль, хүүхдийн эрхийн тухай, хүүхэд хамгааллын тухай хууль гэгчлэн бусад олон хуулиудаар гэр бүл эмэгтэйчүүд хүүхдийн эрхийг хамгаалсан байдаг. Мөн эрэгтэй эмэгтэйчүүд дэгшэрхтэй байдаг талаар хуульчилж өгсөн байдгийг. Үндсэн хуулинд улс төр, эдийн засаг, нийгэм соёлын амьдрал, гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгшэрхтэй гэж заасан байдаг. Иргэн хүн төрийн аль чадны байгууллага болон албан тушаалтанд өргөдөл гомдлоо гаргаж шийдвэрлэж байгаа нь үндсэн хуулиар тунхагласан хүний эрхээ эдэлж байгаа хэлбэр мөн гэж үзэж байна. За нэмж тайлбарлахад төрийн байгууллага албан тушаалт нь иргэдийн өргөдөл гомдлыг хуулийн дагуу шийдвэрлэх үүрэгтэй байдаг. Иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх журмын тухай хуулийг төрөөс батлан хэрэгжүүлдэг. Тэгэхээр иргэн хүн шашин шүтэх, иш шүтэх эрх чөлөөтэй гэсэн үндсэн хуулийн заалт байдгийг би мэдх юм байна. Тиймээс л бид нар чинь одоо ямар шашин шүтэх эрх нь чөлөөтэй болсон. Тэгэхээр өнөөдрийн байдлаар Монголд буддын шашнаас гадна христийн, протестант, мууны, католик гэдэг олон төрлийн шашныг шүтэх явдал чөлөөтэй байгаа шүү дээ. Бид нар чинь жагсаал цуглаан хийх эрхтэй гэж заасан байдаг штеп. Скотрын талбай дээр хүмүүс хавар болохоор л урай лооцсон бариад жагсаж байна. Энэ үндсэн хуулиар олгосон хүний эрхээ эдэлж байна гэсэн үг үү? За таны хариулт зөв. Үүн дээр нэмж хэлэхэд жагсаал цуглаан хийх журмыг хуулиар тогтоосон байдیں۔ Иргэн хүн өөрийн гэсэн итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэн нийтлэх, тайван жагсаал цуглаан хийх эрх чөлөөтэй гэж үндсэн хуулиар тунхагласан байдаг. Өндөр насны дэтгэвэр дахир дутуугийн дэтгэвэргээд одон дэтгэвэр олгож байгаа нь төрөөс хүний эрхийг хангаж байгаа нэг хэлбэр гэж бодож байна. Тийм ээ. Иргэнийхээ эд мөнгөний тусламж авах эрхийг хангаж байгаа хэлбэр юм л да. Тэтгэврээс гадна олон төрлийн мөнгөн тусламж, тэтгэмж, нийгмийн халамж, хөнгөлтийг олгохоор хуулиар зохицуулсан байдаг нь төрөөс иргэнийхээ эрхийг хангаж байгаа хэлбэрүүд юм. За Монгол улсын насан туршсан иргэдний Монгол улсын их хурл болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хуралд нэрээ дэвшүүлж сонгогдох хэрэгтэй байдаг. За энэ үндсэн хуулиар тунхаглагдсан эрхээ эдэлж байгаа явдал юм а гэж би бодож байна. Тийм ээ. Манай улсын иргэн хүн шууд буюу төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан төрийг удирдах хэрэгт оролцох хэрэгтэй. Төрийн байгууллагад сонгох, сонгогдох хэрэгтэй гэж хуульчилсны дагуу бүх шатны сонгуульд нэрээ дэвшүүлж өрсөлдөж болдог. Шууд төрийг удирдах хэрэгт оролцно гэдэг нь иргэн төрийн албанд орж ажиллах болон санал хүсэлтээр төрийн байгууллагад шууд гаргаж оролцохыг хэлдэг юм. Харин төлөөлөгчдийн байгууллагаараа дамжуулан төрийг удирдах гэдэгт улсын хурлын гишүүд болон аймаг нийслэл сум дүргэн иргэдийн төлөөлөгчдийг сонгож тэдгээр төлөөлөгчдөөрөө дамжуулан төрийг удирдах явдлыг хэлж байгаа юм. За тэгэхээр манай улсад иргэд хувийн компани, аж ахуйн хоршоо, нөхөрлөл байгуулах зэргээр
хуваараа бизнес эрхэлж байдаг нь хувийн аж ахуйн эрхлэх эрхээ эдэлж байгаа хэлбэрээ гэж би одоо дотроо бодож байна. Тэгэхээр засаг төрөөс компани тухай, за хоршооны өөрчн юу лээ? Нөхөрлийн тухай хууль гээд олон хуулиудыг батлан мөрдүүлж байгаа. Үндсэн хуулиар хэнийгч хууль бусаар албадан хөдөлмөрлүүлж болохгүй гэж заасан байдаг шүү дээ. Социализмын үед ихтэй сургууль төгссөн хүмүүсийг тийм аймаг, тийм суманд яв гэд одоо хуурлаад явуулцдаг. Гэтэл тэр газараа очихгүй гэхээр нөгөө хүмүүсийг маань шийтгдэг байсан. Энэ явдал одоо бас харьцангуй байхгүй болсон гэж би ойлгож байна л да. Энэ нь болохоор үндсэн хуулиар хүний эрхийг тунхагласны нэг хэлбэр гэж би л бодож байна л да. За, таны хариулт зөвөө. Манай улсад иргэд төрийн болон хувийн хвшлийн байгууллагад ажиллах болон хуваараа хөдөлмөр эрхлэх зэрэг нь чөлөөтэй байдаг. Манай улсад одоо сүүлийн жилүүдэд байгалийн тэнцвэр алдагдаж, гол ус бохирдож, ой мод устж, хаа сайгүй л уул уурхай хөгжиж байгааг бид харж байна. Эрүүл сайхан уул хангааг мань ухад төнкөөд л байх болж сүүлийн жилүүдэд Улаанбаатарын утаач гэсэндээ гамшигын байдалд хүрээд байгааг бид харж ил байна. Энэ нь одоо үндсэн хуулиар тунхагласан эрүүл аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол, байгалийн тэнцэл алдагдахаас хамгаалуулах эрхтэй гэсэн одоо хүний үндсэн эрхийг одоо төр хангаж чадахгүй байх гэж би ойлгож байгаа. Ер нь бол хүний эрхийг хангаж чадахгүй л байна штэ. За энэ бол нэг талаас таны ярьж байгаа нь зүйтэй боловч нөгөө талаар төрөөс энэ талаар зохих арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. Агаарын бохирдлыг бууруулах, байгаль орчныг хамгаалах талаар олон арга хэмжээ төрөөс зохицуулж байгаа. Үүний үр дүнд Улаанбаатарын утаа багасж байгаа. Монгол улсын 1992 оны ардчилсан шинэ үндсэн хуулийнхаа 2 дугаар бүлэгт Монгол улсын иргэний эдлэх үндсэн эрхчлөөг олон улсад хамгаалдаг бүх хэлбэрээр нь 18 зүйл багтаан баталгаатай эдлүүлэхээр зарлан тунхагласан юм. Монгол улсын үндсэн хуулиар тунхагласан хүний эрх эрхчлөө ямар төрөлтэй байдаг. Иргэд бид хэрхэн ямар хэлбэрээр энэхүү эрхээ эдэлдэг болох талаар та бүхнийг тодорхой ойлголт мэдлэгтэй болсон гэдэгт найдаж байна.